Хөвсгөл аймагт хүүхэд багжуудын амралт чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлдэг уран төш туслан нээлттэй хийж эхний ээлжийн амрагч хүүхдүүдэд хүлээн авлаа. Нэг ээлжиндээ 150 хүүхд хүлээн авах хүчин чадалтай уран төш туслан энэ жил амрагч хүүхдүүд зориулсан хувь хүний хөгжил, урлаг, спорт, Монгол өв уламжлал, англи хэл, авьяас чадварыг хөгжүүлэх олон хөтөлбөрийг багтаасан байна. За ингээд өнөөдөр уран төш хүүхдийн туслан маань амрагч хүүхдүүдийн хичээлийн шинэ жилийн одоо нээлтийг хийж байна. За бид нар яагаад хичээлийн шинэ жил гэж байгаа болохоор амрангаа бас энэ тодорхой хэмжээний хөтөлбөрүүдээр бас бид нар суралцах боломжтой. Энэ жил бол хамгийн гол нь Монгол ахуй өв соёл. За өв соёлыг тээгч хүн маань бол одоо бит бус өвийг тээгч хүн маань бол одоо хүн тээж байдаг. А энэ үндсээр бол Монгол улсын гавьяат огш Майнга огш маань бол Майн гүмбэн багш маань ингээд Монгол ахуй соёл те Монгол үлгэр туйлс, за хэл зүг, одоо түргэн хиллэг хэмжлээ одоо бидний одоо хүүхэд ахуй насандаа маш их хөгжиж бидний хөгжүүлдэг байсан тэр арга зүй технологиг одоо яг хүүхдүүдэд ингээд хичээлс гадуурх хөтөлбөрөөр бас олохоор нэг онцлог хөтөлбөр маань орсон. За үүнийг уялдуулаад бид нар Монгол ахуй өв соёл дээр бол 93 наадам, мөн түнчлэн Монгол ахуй энд одоо их чигжийн ам энд бол зусдаг айлуудтайгаа бас бид нар ингээд харилцсан бас хөтөлбөрөө явуулаад айл өрхөд очиод яг үхэр гэж юу байдгийг, адуу гэж юу байхын гिचээрээ таван ушуу малаа нэрлэхээс гадна сүү цагаан эдэгээ боловсруулах технологитой танилцуулах нэг өдрийг заавал оруулж өгч байгаа. Уран төш туслан энэ жил амрагч хүүхдүүдтэй Монгол ахуй соёлын хөтөлбөр, англи хэлний хөтөлбөр, волейболын мэргэжлийн багшийн сургалт, бүжиг, уншлагын цаг, явуулын номын сангийн үйлчилгээг үзүүлнэ. Мөн хүүхдүүдийн авьяас чадварыг гүнзгийрүүлэн хөгжүүлэх боломжийг олгохоор зураг, гар урлал, сурын харваа, илтгэх урлаг, уран уншлага, жүжиглэх урлагийн сургалтанд хамрагдаж байгалийн сайханд цэвэр агаарт амрангаа суралцах боломжтой гэдгийг уран төш туслангийн захирал хэллээ. Ингээд би туслан болвол ийм гэж удаагүй шууд ингээд ирээл одоо тэр яг тэр юу би тэр яг уран төш туслангийн тэр оруулсан юуг нь харсан чинь англи хэлний тийм хөтөлбөр, волейболын хөтөлбөр гэхээр би шууд ирээл шууд англи хэлний хөтөлбөртөө ороод волейболын хөтөлбөртөө ороод ингээл шууд тэгээд юмаа хийгээд явчих юм бодсон чи ирээд шууд ингээд эндээ гоё ингээд нээлт хийдэг юм байна. Тэгээ би ингээд нээлт хийхгүй гэж утсан чи яг ингээд нээлт хийсэн нь надад аюу гоё санагдсан. Одоо уран төш тусланд ирж амраарай л гэж уриалъя. Уран төш туслан 1980 онд үүдэнэж Хөвсгөл аймгийн сум бүрээс төдийгүй зэрэгэлдээ Булган, Орхон, Аранга, Завхуу аймаг, Улаанбаатар хотоос хүүхдүүд багчууд зорин ирж жилд 2000 орчим хүүхэд амардаг байжээ. Харин энэ жилийн хувьд 7-оос 8 ээлжээр нийт 1000 гаруй хүүхдүүдийг амраахаар төлөвлөж байна.